За сайн байцгаана уу? Би та нартайгаа яаж турж илүүдэлж ингээ хасныхаа тухай бичлэг хийхээр шийдсэн. Ягаад зүгэл хүн болгоно надаас асуудаг. Багийн би нэлээм ахлаг байсан. Бүдүүн хүүхдүүд намайг миний хагаар бүдүүн тарганаар нь дуудаад тэгсэн мөртлөө нүүрэн дээр чи турж яахын имээр хөөрхөн биш туруулай го мухо болно гэж ярьдаг байсан. Ягаад тэгж хэлдэг байсан бөөмэд. За тэр ч яах вэ? Америк дээрээ хамгийн их таргалцсан байсан үе зураг нь энэ байна. Нийтдээ бараг 180 паунд болцсон байсан. Тэр нь болохоор 82 кг. Тэрнээс хойш би янз бүрийн хоолны дэглэм барьж үзлээ. Зарим нь бол зарим нь үр дүнтэй, зарим нь үр дүнгүй. Гэхдээ миний хамгийн дуртай үр дүнтэй хоолны дэглэм бол би одоо яг барьж эхэлж байгаа. Идэх дуртай л да. Амттай юм идэх дуртай. Янз бүрийн болох болохгүй юм идэх дуртай. Тэгээд надад энэ хоол энэ дэглэм аягүй таалагдаад үр дүнтэй санагдсан. Тэгээд та нартай хуваалцахар шийдсэн. Ямар ч чихэртэй юм идэж болохгүй. Урилгын бүтээгдэхүүн мэдж болохгүй. Тэгээд будаа төмөс янз бүрийн тийм юм мэдж болохгүй. Их үр дүнтэй. Сая би 1-р өдөр эхлээд одоо 5-р өдөр болж байгаа. Нийт 5 паунд тассан байгаа. Тэр нь 2 гаруун кг. Юу идэж ууж байгаа, ямар дасгал хийж байгаа, ер нь яаж турж байгаагаа та нарт 7 хоног болхон бичлэг хийж үзүүлнэ. 7 хоног болхон би 3-р өдөр нөө эсвэл 4-р өдөр болхон шинэ бичлэг хийж оруулна. Тэгээд та нар тэрвээ асуух юм байвал энэ доор асуугаарай. Би мэдтгээрэй, чаддгаараа та нарт туслахыг хичээе. Дараагийн 7 хоног хүртэл баяртай.